Porч юмс юмс авчихсан. Одоо ингээд нэг энэ шаар тийж дуурайгаа заашгүй юм зүүн гэдэг нөгөө хоёроос бас уйлдаж майлд. Энэ юу уцсаар дим юм. Тэггүй. Ээ хүрээ. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Яа, сайхан цусцгааж байна уу. Гэр өнөдр манай гэр бүлийн хувьд асар үнэтэй тийм зүйл болж байна. Энэ юу вэ гэвэл манай хоёр хүүгийн төрсөн өдөр болж байгаа маа. Нэг баярын оо ширээн дээр тавих зүйлийг оо бэлтгэх гэж байна. За манай хүү одоо ээж мэжтэйгээ гэр бүлийнхээ маань тэнд байж байна. Симхэн одоо эдгэр маань гарч кино үзнэ. Тэгэд ирэх оронд нь би та сайхан ширээ тацсан байна. За ингээд би Тэгэхээр манай хүүхдүүд шоколадтай тоорнод дуртай байгаад энэ юуны хүүхдийн шампанз юм уу? Зангад би нэг жимсний дэлгүүрт ороод ирсэн байна. Хүүхдүүддээ явуулж байсан одоо дуртай ундаагийн оролцуулаад жимсний коктейл бас хийж ширээ баярынхаа ширээн дээр тавих болно. Мэдээж дуртай ундаа төрүүлтаа. Порч юмс юмс авчихсан. Одоо ингээд нэг энэ шаар чимэглэл одоо агаад заавал нэг юм засчихъя. Тэгээд харт шопро орж байна одоо. Хүүхдэд юу хэрэгтэй тэгээд хүүхдийн хүүхдэд зарцуулсан юм ингээд авахгүй байна. Тэгээд дуурайгаа заашгүй юм зүүн гэдэг нөгөө хоёроос бас уйлдаж майлднаа. Тийм учраас бас дүүдэн зүг цог авчия. Энэ юу уцсаар дим юм? Тог цохно. Юу хэв шүү? Эй, хүрээ. Яа мэдээ. Нэг өгч. Энэ бас гоё юм байд. Тог цогтөг утас байд. За ямар ч байсан ингээд party shop-ос хоёр хүүгийнхэн төрсөн өдрийн бас нэг шаар. Тэгээд бас нэг чимгэл жижиг хэрэгэл нэрийг авчлаа. За ингээд нэг жижиг хэрэгэл авчлаа. Ганцхан ногоо аваад хайлт хоолой гэдэг. За ямар ч байсан ингээд хүнс ногоо. Тэгээд нэг чимгэлээ шаар. Порт одоо энэ төрсөн өдөрт тэгээд нэг ямар ч байсан гэр бүлийнхээ хүрээнд төөрхөн хийхээр амттай жинтэн зүйлүүд нь авчлаа. Тэгээд аав бол ер нь одоо хүүхдүүдийн төрсөн өдрөө бас энэ бол яг ээжүүдийн бас ээжийнх нь баяр шүү дээ. Тэгэхээр бас ээжүүдийн бас хамт баярлуулж байгаарай. Бас ажлаас нь хөнгөвчөж гэр бүлдээ цаг зав гаргаж хаяаж гэсэн бас гал тогоонд орж бас угаах цэвэрлэх зүйлд нь бусалж байгаарай гэж бас юм хэлмээр байна. Холоо хийж гэрээ чимглэе да. Одоо ингээд бэлтгэл ажил дээр эргэн болцгаая. За гэрте ороод ирлээ. Манайхан кино үзэн кино театрт руу явна гэж байна. Тэгээд бүгд явчих. Одоо энэ хооронд ингээд гал тогоороо ороод бүх зүйлээ бэлдээ да. За гал тогоонд болцгаая. За ингээд сая дэлгүүрээс янз бүрийн жимс жимс гэн авлаа. Бас нэг ийм зүйл авсан. За тэгээд ингээрээ. За ингээд нөгөө party shop бас авсан. Өсгнүүдээ бас хийж байна. Энд бас их хчаалттай юм байна. Жохон хоол хийхээс илүү бас ядрах хог өшөөлч бас ингээд. За ингээд ямар ч байсан нөгөө үлээх ёстой хийх ёстой юмнуудыг хийллээ. За ингээд бас ингээд хүүхдүүдийнхээ одоо ингээд нөгөө төрсөн өдрийн минь төргий гэдэг юм ийм наачлаа бас дуртай тоглоом одоо тэр юу юу зүйл хүн аазмаал зин ингээд наачлаа одоо тэр ширээгээ заслаа. Одоо бол ингээд энэ дээр хоол байгаа л бичил одоо салаад хийгээл тэгэл хоол өгвөл ингээд төрсөн өдөр гоё штэ гэр бүлийнхаа хүрээнд хоол маань юу гэдэг бэлэн болж байна.
Тэгээ үзм хийчи. За тэгээл жохоо ногооны салат, жохоо оливын тушийгээ тэгээд гээд болондоо. За зод ерөнхийд ингэ болоо. Тэгээ коктейлээ хийн. За ингэ хоол маань бэлэн болж байна. За одоо ингэ энэ хоолоо. За муу ийш. Утаа маань хэссэн байна. За ингэ хоолоо тийшин дөөлдөө. За ингэ нэг иймэрхүү ширээ заслаа. Ширээ минь бидэн боллоо одоо гээд гэрүүлээ. Үүдэн дээрээ сүгтэж аваад ингээд төрсө өдрөө хийн. За тэгээд мэдээж. Одоо нөгөө бидрүүд ярьсан брутигаар одоо коктейл хийгээд яа. Жимсний коктейл одоо хийгээ. Хийгээл тэгэл болондоо. Аас төгөлдөр уур дээр яг орж ирэнгүүт нь би дара дара гэдэг аяа тоглох юм байна. Тэрийг нэрээ сурна шүү. За сонгох юм. За би ингээд нэг брутагийн пэйжнээс нэг шин зүйл сурсан юм байгаа. Тэр пэйж дээр анда байлаа л дээ. Тэгээд тэрнээс харж ирсэн зүйл юм бас өөрөө хүүхдүүдийнхээ төрсөн өдрөөр дуршиж үзэх гэж байна. За ингээд брутагийн олон жимстэйсээ жоохон хийлээ. Энэ лант гэж байна. Ванили байгаа. За ингээд анхныхаа туршилтыг хийж байна. Оо. Үгээр хийчихв үзгэр бичихв. Зассан ширээгээ нэг хичэл гайхуулъя. За ингээд. За ингээд надтай хамт байсан үзэгчдэд баярлалаа. За тэгээд одоо залуучуудын хэлдгээр баг тэр влог гэдэг юм ийм баг анхныхаа хийчих шиг боллоо. Тэгээд хойштой олон олон влог энэ мэтчлэн кейж тав хүндээ бас хүргэх болно. Наадтай хэлэхэд бас үр хөвгттэй болон тань нэжил хэргийдээ цаг завыг бас чадах чинээгээрээ гаргаж байгаарэ. Ингээд тав хүндээ баярлалаа. За ингээд манай гэрүүл ирж явах шиг байна. Хонх дугарж байна. Ингээд гэрүүлээ угтаж авъя да.